Дараагийн мэдээ. Улсын хурлын гишүүн Батчуугар бүгд найрамдаа Хорват улсын парламентын гишүүнтэй хамтран санаачилсны үндсэндээр Монгол улсын их хурлд Монгол Хорватын парламентын бүлгийг байгуулсан байна. Энэ хүрээнд Хорват улстай гадаад худалдаа болон аялжуулчлалын салбарын хамтын ажиллагааг үргэлжүүлэхэд Монгол Хорватын парламентын бүлэг идэвхтэй ажиллахаар болсон байна. Монгол улсын их хурлд Монгол Хорватын парламентын бүлэг байгуулагдж, улсын хурлын гишүүн Батчуугарыг даргаар нь томиллоо. Харин Хорват улсын парламент дахь Монгол Хорватын бүлгийн даргаар тус улсын парламентын гишүүн Домогод Хаждуковыг томилогдсон байна. Монгол Хорватын парламентын бүлгийн дарга Батчуугар өнөөдөр Хорват улсаас бүгд найрамдах хятад улсаас Монгол улсыг хавсран суугаад элчинсэд Дарья Михайлин болон Хорват улсын өргөмжит консул Бат Эрдэнэ нарыг хүлээн авч уулзж санал солилсон юм. Элчинсэд хоёр улсын хамтын ажиллагааг хөл тогтоох дээд байгууллагын төвшөнд авч үзэж, парламентын бүлэг байгуулагдсан талархаж байгаагаа уулзалтынханд илэрхийллээ. Улсын хурлын гишүүн Батчуугар Хорват улстай гадаад худалдаа аялжуулчлалын салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэхэд Монгол Хорватын парламентын бүлэг идэвхтэй ажиллана гэсэн юм. Мөн цаашид тус улсад тэтгэлгээр суралцах оюутны тоог нэмэгдүүлэх, аялжуулчлалын тогтвортой хөгжлийг хангах, мод тарих, ногоон хөгжлийн туршлагаа суралцах зэрэг чиглэлээр хамтран ажиллахаар боллоо. Монгол Хорватын парламентын бүлэг байгуулагдсанаар Хорват улсаар дамжуулан Европын холбоотой хамтран ажиллах шинэ гарц нэгдэж байна. Ялангуяа аялжуулчлалын салбарт хамтран ажиллах өргөн боломж байна. Монгол улсын засгийн газраас 2023 оны Монгол зочлох жилээр зарлаж 1 сая жуулчин хүлээж авах зорилт тавьсан. Мөн 1995 онд манай улс Хорватад 565,000 ам долларын бараа бүтээгдэхүүн экспортлж байсан бол 2022 онд харамсалтай 2.5 сая болж жил бүр 18% буурсан байна. Тэгэхээр энэ статистикийг сайжруулах орон зай харагдаж байна. Хорват улс жилд хүн амаасаа 5 дахин их буюу 20 сая жуулчин хүлээн авдаг. Аялжуулчлалын тогтвортой хөгжлийн туршлагаараа ариун улс юм. Бид аялжуулчлалын салбарыг хөгжүүлэхдээ зэрэгцсэн байгаль орчныг хамгаалах асуудлыг чухалчлах ёстой юм аа. Experience especially in terms of sustainable tourism. Дэлхийн банкны үнэлгээгээр Хорват нь хүний хөгжлийн өндөр индекстэй, эдийн засаг нь аялжуулчлал хөдөө аж ахуйн салбараас шууд хамааралтай. Мөн 3.9 сая хүн амтай жилд 20 сая жуулчин хүлээн авдаг жуулчдын дунд алдартай 20 улсын нэгээр нэрлэгддэг байна. Энэ жил хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ой тохиолж байгаа. Монгол Хорватын парламентын бүлэг 8 гишүүнтэй ажиллах юм байна.